Сайн байна уу? Намайг гал одрох гэдэг. Баянзүрх дүүрэгт эхнэр хоёр охины хамт амьдардаг. Яг хувийн байгууллагад ажил хийдэг. Одоо 7 дахь жилдээ ажил хийж байгаа. Эхнэр бас хувийн байгууллагад ажил хийдэг. Одоо 2 дахь жилдээ ажил хийж байгаа. Залуу хүний хувьд одоо байранд орох ийм мөрөөдөлтэй байгаа. Тэгээд одоо сонирхож байгаа байр маань нэг 50 хэдэн метр квадрат байр байгаа хоёроо. Тэгээд энэний урдчлагаа болох 30% нь урдчлагаа болох 30 сая төгрөг хэрэг болж байгаа. Тэгээд цалингаасаа энэ мөнгийг одоогийн энэ нөхцөл байдал хурааж 30% бүрдүүлж байранд орно гэвэл одоогийн энэ үед хэцүү байгаа. Өглөө бид хоёулаа ажилдаа гарахад хоёр охин одоо яг удааны улирд болж байгаа хоёулаа унтаа устдаг өвлийн хүүтэн даарна. Тэгээд гадаа төлж чадахгүй нүүрсээ хийн. Тийм асуудал зөндөө байгаа. Заавал урдчлагаа гэдэгхүүгээр шууд нийгэм дотгол төлж ажил хийж байгаа бол ингээд байранд орох боломжтой бол сайн л байна. Эднийх шиг ажилтай ч орон сууцны урдчлагаа төлөх боломжгүй иргэд олон бий. Зөвхөн Улаанбаатар хотод гэхэд 200 мянгаар байл гэр хороололд амьдардаг. Нийслэлийн гэр хороололд амьдардаг нийт өрх 212 мянга. Үүнээс 110 мянга орчим нь байшинд, 100 мянга нь Монгол гэрт амьдарч байна. Залуусын хувьд ажил хийдэг бол нийгмийн даатгалаар орон сууцтай болно гэдэг үнэхээр сайхан хэрэгэ гэж ярьж байна. Нийгмийн даатгал төлдөг бол тийм байртай олох боломжийг бүрдүүлж байгаа. Тэр аягүй надад их таалагдсан. Тэр санаа өгнө бол. Тэр одоо болчвол одоо залуучуудаа дэмжиж хоёул энэ. Бидний хувьд бол одоо ихний ажил хийгээд ихсэн одоо ингээд 30 40 хүрж ийж ингээд байр орон сууцтай болох асуудал болоод байгаа. Ажлынхаа хажуугаар ингээд нийгмийн даатгалыг сайн төлчих чадсны ачаар ингээд орон сууцтай болох чадвал бидний хувьд маш их том боломж гэсэн. Тэгээд энэ хүү асуудлыг шинээр яригдаж байгаа юм лээ би энийг маш их дэмжиж байгаа. Байртай олж юм л яг үгээр хүмүүс тэнцэнэ интернеттэй болно. Сайхан тохилог орон сууцанд амьдардаг ас жаргалын индекстэй болно тий. За тэгээд нөгөө нэг ахуун одоо тийм ээ орчны ариун цэвэр сайжирч байгаа учраас хүүхдүүдийн өвчл мөвчл гээд байхгүй болно. Гэх мэтчлэн олон зүйл орон сууцаар дамжиж л хүний амьдралд нөгөө ас жаргалтай иргэн болох тэр зүйл бий болдог. Хуримтлалын нэгдсэн сангаар дамжуулж нийгмийн даатгал төлдөг иргэн анхудаа орон сууц худалдан авахта урдчлага төлбөргүй ипотекийн зээлд хамрагддаг тогтолцоог бий болгоно. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөөс. Сингапур улс 94% орон сууцтай болгож чадсан дэлхийн цорын ганц улс. 6% төрөөсийн байранд амьдардаг гэсэн үг. За энэ бол орон сууцны байшин барих тухай ойлголт байгааг багхгүй. Энэ бол орон сууцны төлбөрийн системийн асуудал. Иргэдэд хямд үнэтэй орон сууцаар хангаж чадсан улс дэлхийд цөөнгүй байгаагийн нэг нь Сингапур. Ердөө 40 жилийн өмнө иргэдийнх нь 9% нь л орон сууцанд амьдарч байсан бол одоо 90% нь тоглог орон сууцанд амьдардаг. Ийхүү хүн бүрийг орон сууцаар хангаж чадсан нууц нь хуримтлалын төв сангийн систем юм. Тэгэхээр Монгол улсын хувьд ч гэсэн утаатай холбоотой, төвчрэлтэй холбоотой энэ олон асуудлууд тийм ээ энэ бүх зүйлийг шийдэх зүйл бол мэдээж орон сууц байж таарна. За ингээд энийг яаж шийдэх вэ гэхээр үүнийг бол хуримтлалын төв сангаар дамжиж шийдэх юм аа гэж. За хуримтлалын төв сан юу вэ гэхээр нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан, баялагын сан энэ бүгдийг нэгтгэсэн ойлголт гэж ойлгож байна. Нэг л данстай байна. За ингээд яг хөөхлөөр тусгай данс. За энэ бол тэтгэвэр, эрүүл мэндийн данс 8%, ердийн данс энэ дотроо байр худалдаж авах хөрөнгө оруулалтын босролтой анхаарна. За нэг үгээрлэл тэтгэвэр, эрүүл мэнд, байр, хөрөнгө оруулалт буюу бизнес босрал гэдэг нь нөгөө дундаж орлоготой иргэн болох хад Сингапур зайлшгүй чухал 5 зүйл гэхгүй юу? Манай Монгол ч гэсэн тийм шүү дээ. Хүн өөрийн гэсэн бизнесээ одоо хийх зээлийг хямд хөтөө авна. Өөрөө болон хүүхдээ босралтай болгоно, хөссөн босралтыг нэмэгдүүлнэ. Байртай болно. Эрүүл мэнд сайн байна. Тэтгэвэр. Тэр ийм 5 зүйлийг өнөөдрийн хувьд бид нар ингээд ихт олон талаас авч байгаа. Тэр энийг л бидний хувьд нэгдсэн ийм хуримтлалын тогтолцоо руу оруулах чадвал үндсэндээ одоо бид нар энэ асуудлыг шийдэх юм аа. Байр бодлож авах. Тэгэхээр энэ асуудал руу бидний хувьд орно. Яг энэ байдлаар шийдсэн газар бол чийлэл одоо зөвхөн Сингапур биш болсон. Казахстан орон сууцны асуудлыг ингэж шийдэж эхэлсэн. Дубай ингэж шийдэж эхэлсэн. Бүгдээрээ амжилттай болж байгаа. Тэгэхээр энэ загварыг бидний хувьд авъя гэж. За нөгөө талаараа бидэрт бол байгаа давуу тал нь бол байгалийн баялагтай нөгөө түрүү өөрөө чи хэлжээ. Тэгэхээр баялагын санд байгаа тодорхой хувьчил бол орон сууц руу босрал руу
хөрөнгө оруулалт руу орох боломжтой байхгүй. За ингээд хямд одоо өлтгөтэй орон сууцыг төр өөрө хариуцаад гэдэг санаа. Сингапурийн системийг дэлхийн хэд хэдэн улс өөрсдийн онцлог тохиролж иргэдээ орон сууцтай болох үндэсний хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг. Монгол Ардын намын хувьд Сингапурийн орон сууцчлуулах системийг шууд нэвтрүүлэхээр төлөвлөсөн. Тэнд хэрэгждэг тогтолцоогоор иргэний нийгмийн даатгал төлдөг 20% хөрөнгөлтийн сан руу ордог. Ажил эрхэлдэг бол улсад төлдөг татварыг нь баталгаа гэж үздэг бөгөөд орон сууцны зээлэнд хамрагдахын тулд урьдчилгаа гэж их хэмжээний мөнгө төлөх шаардлагагүй. Харин сар бүр орон сууцны зээлэнд төлөх мөнгөний дээд хэмжээг улсаас тогтоосон байдаг. Тэгэхээр иргэд орлогоосоо хамаарад өөрийн сонголтоор санхүүгийн дарамтанд орохгүйгээр орон сууцтай болох боломжтой гэсэн үг. Монгол Ардын намын хувьд яг энэ системийг Монголдо хэрэгжүүлэхээр мөрийн хөтөлбөртөө тусгаад байгаа. 2 өрөө юм уу 3 өрөө буюу 70 метр квадрат хүртэлхийн төр онцгой одоо хямд нөхцлөөр барих менежментийг хийнэ гэсэн үг. За татвар болон бусад зүйл дээр яг ийм метр квадраттай холбоотой байран дээр хөнгөлт үзүүлнэ гэсэн үг. Цемент тэглэгдэн, арматур төмөр тэглэгдэн, за магадгүй ч залуучууд өөрсдөө орон сууцны дээр ажиллахч боломж гарна. Жишээлбэл зэрэгт байгаа залуучууд хэрвээ хүсвэл одоо барилгын зэргийн ангид дээр байгуулагдана гэдээ орсон байгаа нь үүнтэйс холбоотой. Жишээлбэл залуучууд байраа одоо барих тал дээр өөрсдөө оролцоод тэгээ орон сууцтай болж болно гэсэн үг. Анхудаа байр авч байгаа баг дунд орлоготой иргэдэд 4-6% хүүтэй орон сууцны ипотекийн зээл олгоно. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөөс. Залуучууд бидний хувьд ч өөрсдийнхөө цалингаар байртай болно гэдэг бол одоогийн нөхцөлд аягүй хэцүү асуудал байгаа шүү дээ. Тийм болохоор нийгмийн даатгалаараа байртай болох тэр залуучуудад чиглэж байгаа тэр хөтөлбөрийг гих дэмжиж байгаа. Залуу гэр бүлийн хувьд бол одоо бидний шиг ийм залуу хүмүүсийн хувьд бол маш том дэмжлэг, маш том боломж гэж би ингэж харж байгаа. Энэ зогсчод байсан бас энэ ипотекийн 8% тийм ээ. За тэгээ орон сууцчлуулах, за тэр нөгөө түрээсээр одоо бас орон сууцчлуулах нийгмийн даатгал төлдөг бидний хувьд бол одоо нэг дор ингээ их мөнгө гаргаж өгч чадахгүй ийм залуучуудад маш том боломж олгосон ийм одоо нөдөө олсон арга хэмжээ гэж би ингэж үзэж байгаа. Орон сууцны суурь үнийг буулгах зорилгоор цемент, арматур болон барилгын зарим материалын дотоодын үйлдвэрүүдийг татвараа сөнгөх бодлого баримтлана. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөөс. Иргэдээ тохилог орон сууцтай болох энэ хөтөлбөрийг зөвхөн нийслэлд гэж хязгаарлаагүй. Аймгийн төвүүдэд мөн орон сууцчлуулах хөтөлбөр хэрэгжүүлж, иргэдийг орон нутагтаа тохилог амьдрах бусад нөхцөлийг бүрдүүлэх цогц төлөвлөгөө байгаа юм. За нөгөө талаараа бүсчсэн хөгжилтэй холбоотой байдлаар жишээлбэл энэ Улаанбаатар хотод цөөхөн баригдана гэсэн үг. Бүсийн төвүүдэд баригдана. Жишээлбэл Өмнөговь аймагт, Дорногов аймагт баригдана гэсэн үг. Тэнцээ төмөр зам дээр ч юм уу эсвэл одоо уул уурхайн төсөл дээр ажиллаж байгаа залуучууд тэнцээ орон цоцтой болохыг дэмжинэ. За жишээлбэл нөгөө асуудал өөрөө цогц учраас шийдэл цогцоох хэрэгтэй гэдэг чинь. Жишээлбэл орон цоцны энэ хөтөлбөрт орж байгаа залуу аль нэг нь ажилт айл нэг нь ажилгүй бол аль нэгийг нь ажилд оруулах зүйлийг нийгмийн амгалан хөтөлбөрийн яам хариуцсан гэсэн. Айлсэл эхнэр нь чөлөөд одоо эскүрчэн байла. А мастер эскүрчэн болох нь чухал гэж тэнцээ ажлын байрны захиалга ирвэл 7 өдрийн 5 өдөр ажиллах. Тэгэхээр одоо 4 өдөр ажиллаад 1 өдрийг нь төрөөс дэмжиэд тухайн мэрэгчлэлтэй одоо чөлөөд эзэмших одоо тэр нь шалгууртаа тэнцэх боломжийг нийгмийн амгалан хөтөлбөрийн яам хөтөлбөрийн бирж одоо ажиллах гэсэн. Ийм байдлаар нөгөө нэг байгаа боломжуудыг цогц байдлаар нийлүүлж байгааг л хоримтлын нэгдсэн самба орон сууцны нэгдсэн корпорацийн хамтын ажиллагаа буюу нийгмийн даатгалын одоо тийм ээ төлбөрөөр орон сууцанд орох боломж гэж нийлээд байгаа юм. Маш ингээнэр. Нийгмийн даатгал төлдөг хүн бүр тэтгэвэр эрүүл мэндийн үйлчлэгээс гадна орон сууцтай болох мэрэгжил боловсролоо дээшлүүлэх боломжийг бүрдүүлнэ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөөс. А энэ хүмүүс хэрвээ орон сууцанд орох тал дээр шийдвэр гаргавал засгийн газар тэр хүмүүст тэтгэлэг өгнө гэсэн үг. Тэгээс сертификат өгнө гэсэн үг. Та Монгол Улсын агаарын бохирдлыг бууруулах тал дээр томоохон хувийн нэмэр оруллаа. Тийм учраас танд буталтгүй тусламжаар тэдэнд өргийг орон сууцны чинь зориулж хамдууллаа. Эсвэл тодорхой үнийг буулгалаа гэх. Ийм байдлаар ерөөхдөө одоо чөлөөл байгаа бүх боломжуудаа нийлүүлж чадах юм бол Монгол Улс нийгмийн даатгал төлж байгаа хүн бүхэн урьдчилгын төлбөргүйгээр орон сууцанд орох ийм схем өгс дэлхийд байгаа хгүй. Тэр энэ байдлаар бол бидний хувь цаг алдахгүй орох хэрэгтэй юм а гэдэг утгаараа өрөө хөтөлбөрт орсон. Сингапурт нийт орон сууцны 80%-ийг нь орон сууц хөгжлийн зөвлөл нь хариуцдаг. Тэдний орон сууц хувийн хэвшлийнхээс 30 орчим хувиар хямд байдаг бөгөөд
тэтгүүрийн данс буюу манайхаар нийгмийн даатгал төлтгөл бол урьдчилгаа төлбөрийг үгээр орон суусны зээл авах боломжтой. Манайд ч гэсэн 70 хүртэлх метр квадрат орон суудлыг төр хариуцаж, иргэдээ хямдүнтэй орон суудлаар хангая гэж Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусглаа. Нэгдсэн шийдэл рүү явбал Улаанбаатар хотын агаарын бохирдлыг 50% нэгэн жилийн дотор бууруулж болж байгааг харж байгаа. Нийслэл, өмнө говь, за тэгээд хувийн хөвшил, засгийн газрын хамтын оролцоо иргэдийн. Энэ шийдлийг гаргая гэж зориглоогүй бол Улаанбаатарын агаарын бохирдол миний бодлоор арилахгүй байсан баха. Ер нь бол яг л орон суудтай болох үе хүртэл явах байсан баха. Гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр магадгүй ч 30 жилийн дараа 40 жилийн дараа л агаарын бохирдол арилах байсан үгүй юу гэдэг юм асуудал руу явах байсныг засгийн газар нэг жилийн дотор шийдэж болж байгаа шиг орон суудтай холбоотой энэ асуудал руу монголчууд бид бүгдээрээ ороод энийг ойлгоод ус төрчихгүйгээр дэмжиж явбал бас л үнийг бидний хувьд те одоо 5-10 жилийн дотор ингээд шийдэх ийм боломжтой гэсэн үг. Яг л бид нарт байгалийн байлгнаа хүн ам цөөхөн давуу тал байна. Маш эрч хүчтэй шинэ үеийн залуучууд байна. Тэгэхээр бид нар энийг бол одоо ингээд өргөн удам газар нутаг байна. Тэгэхээр бид нар бол орон сууц гэдэг үг яг үндэ Монголд нэг тийм айхтар тийм проблем болоод байгаа зүйл биш. Энд дээр гагцгүй төрийн зүүн менежмент хэрэгтэй гэсэн үг. Залуучууд залуу гэр бүлийг орлогод нь нийцсэн уян хатан төлбөрийн нөхцөлтэй орон сууц худалдан авахд дэмжлэг үзүүлнэ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөөс. Орлогодоо тохируулаад урьдчилгаа төлбөргүйгээр орон сууцтай болох энэ хөтөлбөрийг Монгол Ардын нам зүгээр санаачлаагүй. Агаарын бохирдлыг арилгах нь Монгол улсын зайлшгүй хийх ёстой ажил байсан. Бас байгаагийн нэгэн адилаар иргэдээ орон сууцчлуулах цогц хөтөлбөрч зайлшгүй хийгдэх ёстой. Харин энэ ажлыг одоо эхлүүлээ. Ингэж шийдий гэж цөөнгүү жилийн судалгаанд үндэслэн боловсруулсан нь энэ юм. Ирэх 30 жил Монгол улс хаашаа яаж хөгжөө цогцоор нь харж баталсан алсын хараа 2050 хөтөлбөрт иргэдээ орон сууцчлуулах төлөвлөгөө орсон. Бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр төрийн альва бодлого шийдвэр тогтвортой үргэлжлэх суурь нь бүрдсэн учраас ирэх жилүүдэд энэ хөтөлбөр хэрэгжих бас тогтвортой үргэлжлэх хангалттай нөхцөл бүрдээд байгаа юм. Үндэсний орон сууцны нэгдсэн корпорац байгуулж, хөрөмтлөлийн нэгдсэн сан, үндэсний баялагын сантай хамтарч төр ховын хөвчлийн түншлэл тулгуурлан 150 мянган өрх хайлыг орон сууцтай болоход дэмжлэг үзүүлнэ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөөс. Нэвтрүүлгийн ихэнх танилцсан гал удрахын гэр бүлтэй эргээд уулзцгаая. Энэ төсөл хэрэгжээд ажил хийдэг, нийгмийн даатгал төлдөг хүмүүс урьдчилгаа төлбөр төлөхгүйгээр орон сууц авах боломжтой болчихвол тэдний амьдралд ямар өөрчлөлт гарах бол, тэдэнд бас ямар төлөвлөгөө мөрөөдөл байгаа бол. Манай гэр бүл байранд орчвол хэрвээ өглөө ажилд явахд хүүхдүү тав тухтай гэртэ оцрон ороо ажиллаа, өдрийн турш ажиллаа, сайхан сэтгэл амар тайван ажиллаа хийн. Ороо ажиллаа тараад ирэхэд тэгээд тав тухтай дулаахан гэр оронд утгач тэгээд сайхан штэ. Хэрвээ нийгмийн даатгалаараа байранд ороод ингээд явбал нөгөө урд цагаан дөх мөнгөөр их олон юм төлөвлөсөн байгаа. Тэгээд жишээлбэл одоо хүүхдүүдээ сургалт секс дугууланд явуулах, гэр бүлээрээ дотооддоо аялах, бүр цаашлуулгээ гадаадаар аялах, хүүхдүүдийнхээ боловсролд анхаарах, гадаад хэл сургах гэсэн ийм олон юм төлөвлөсөн байгаа манай гэр бүл. Орон барь хүний анхдагч үндсэн хэрэгцээний нэг. Тиймч болохоор одоогийн нөхцөлд залуусын зорилго 2-3 өрөө байрны төлөө ажиллаж амжирах болцоход байгаа юм. Тэгвэл урьдчилгаа төлбөргүйгээр орлогодоо нийцсэн орон сууц авах олон боломжтой болох нь зөвхөн хөрөнгө худалдаж авах тухай биш. Хүний амьдралын чанарыг бүхлээр нь өөрчлөх, цаашлаад хүүхдүүдийнх нь ирээдүгч өөрчлөлт болох тухай юм. Түүнчлэн энэ төлөвлөгөө утаагүй хотод амьдрах эрүүл хүмүүсийн тухай хөтөлбөр юм. Нэг яндан буулгаснаар хэдэн 10 уушгийг аварч болно. Тэгвэл нэг хотын цаашлаад аймагуудын янданг буулгаж чадвал Монголын маргаашийг өөрчилж болно. Энийг мэдгүй хүн гэж юу байхгүй. Бүгдээрээ л мэдж байгаа. А орон сууцтай болох нэгэн зам байгаа. Энэ үл энэ зам гэдэг нь бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр энэ үл урт хугацаанд тогтвортой хэрэгжүүлэх юм төсөл. Энд дээр Монгол Ардын намын засгийн газар, Ардчилсан намын засгийн газар гэж байхгүй. Монгол Улсын засгийн газар л гэж байгаа. А Монгол Улсын засгийн газар хүн амынхаа хангалуун сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэхийг бол орон сууцны асуудлыг нэгдүгээр шийдэх ёстой. Шийдэх аргачлал ганцхан энэ л байна. Орлого доо нийцсэн орон сууцны төлөө хүчээ нэгтгэв.
Арам эндэргүй үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс үзэгчтэй бүхэндээ хүргэж байгаа сонгуул 2000-аар шууд нэвтрүүлэг маань эхэлж байгаа. Тэгэхээр Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулинд олон нийтийн радио телевиз нам эвсэл бие даа нэр дэвшигчтэй сонгуулийн сурчлагын төлбөргүй нэвтрүүлгийн хүргэхтэй бодтой тэнцвэртэй нэг талыг баримтлахгүй хараат бус байх зарчмыг баримтлан ижил тэнцвэр цагийг олгоно гэж заасны дагуу үзэгчтэй бүхэндээ бид нэр дэвшигчтэй та бүхэндээ уулзуулж мөрөө хэлбэрт танилцуулж байгаа л ингээд зочин маань хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ танилцуулъя. Улсын хурлын 2020 оны сонгуульд 25 дугаар тойрог Чингэлтэй дүүрэгт би даа нэр дэвшигч Даваа Нямын очир ууйг хүрэлцэн ирсэн. Танд орой мэндүргэ. Орой мэндүргэ. За тэгэхээр яг миний энэ гарт таны танилцуулга авч болно тий. Аа баярлаа. Аа таны яг танилцуулга байж гэн мөн одоо мөрийн хөтөлбөр ингээд миний гарт байж гэн. Тэгээ та бол одоо өргүй, хулгайчгүй, эрүүл боловсролтой, эв найрамдалтай үйлдвэрлэгч Монголын төлөө гэсэн юм ороогаар оролцож байгаа юм байна. Гэхдээ эхлээд та өөрийгөө бас үзэжтэй бас танилцуулчих. Тэгээд дараа нь мөрийн хөтөлбөрлөө. За ингээд нийт монголчуудаа тэр цума Чингэлтэй дүүргийнхэнтэ энэ өрөө мэндийг хүргэе. Та бүхэн маань сайхан цусгаж байна уу? Намаг Даваа Нямын очир үе гэдэг. Би Чингэлтэй дүүргийн 2 дугаар хороо буюу мэрэгчлийн өрөө хажуутлын 50000-т 21-р байранд төрсэн, 11-р сургуулийг дүүргэсэн, 1-р цэрлэгт явж ирсэн. За бусдын айлаар хойшо Оросын холбооны улсад тухайн үеийн аялал хамгаалах Оросын аялал хамгаалах орооны холбооны инженерийн сургууль төгсч ирээд нийгмийн аялал хамгаалах яамд холбооны инженер хийж байгаа. Би 11 жилд төрийн албанд байсан офицер байж хаад 93 онд өргөдлөөгд хувийн эрсэлж хилдсэн. Одоо өнөөдрийн байдлаар би 26 жил компани захирал хийж байна. За миний аавыг Даваа Нямын гэдэг Ховд аймгийн Дарив сумын яг сутаан сута хайрхан